Сайн байцгаана үзэгчдээ. За ингээд манай та бүгдийн хоол хүнсний боловсролд зориулсан бэлтгэн хүргэдэг хоолны цаг нэвтрүүлгийн удаагийн дугаар инх эхэлж байна. Тэгэхээр бидний энэ удаагийн дугаартаа яг энэ цаг мөчид бидэнтэй хамт байгаа та бүхэндээ баярлалаа гэдгээ бас илэрхийлмээр байна. За энэ удаагийн дугаар бол та бүгдийн хоол хүнсэнд ялангуяа зохицуулах үйлчилгээтэй за нэг төрлийн төмс түүнийг бид та бүхэнд бол танилцуулж за түүгээр хоёр төрлийн бүтээгдэхүүнийг хийж үзүүлэх болно. Тэгэхээр Монголын зах зээл дээр хэдийн илбэг байгаа хэдий ч гэсэн за монголчууд бидний хоол хүнсэнд тэр болгон нийтдэг айл болгон хүн бүхэн өргөн хэрэглээд байдаг нэг төрөл бол амтат төмс. Тэгэхээр бид амтат төмсний талаар юу мэдэх вэ? Амтат төмсийг бид хэрхэн яаж боловсруулдаг? Хоол хүнсэндээ тэр болгон өргөн хэрэглэж чаддаггүй юу? За энэ амтат төмс мань эрүүл мэндийн хувьд ямар ач холбогдолтой вэ гэдгийг за бид та бүхэнтэй зохиос хуваалцах болно. За ингээд манай хоолны цаг нэвтрүүлэгтэй хамт байгаа та бүхэндээ баярлалаа. За тэгэхээр би энэ удаагийн дугаараар амтат төмс би та бүхэнд бол танилцуулсан тийм ээ амтат төмс. За ер нь манай Азчуудын хувьд бол амтат төмсийг бол нэг өсөндөө их өргөн хэрэгэлдэг. За тэгээд төмс гэхээр бид бол яг л ердийн бидний өдөр тутмын хоол хүнсэндээ хэрэгэлдэг төмс бол санаанд байх. Тэгвэл энэхүү амтат төмсний химийн бүтэц тийм шин чанар нь бол за та бидний өргөн хэрэгэлдэг ердийн төмснөөс бол нэг өсөндөө бол маш онцлог их олон ялгаатай зүйл. За нэгдүгээрт нь эдэж хэрэглэх үед бол бага зэргийн чихэрлэг амттай. За энэ бол өөрөөр хэлбэл чихэрлэг амттай гэхээр бас бид ер нь нүүрс ус тийм ээ. Нүүрс усны хувьд бол энгийн нүүрс ус, нийлмэл нүүрс ус. За ийм хоёр үндсэн бүлэг байдаг. Тэгвэл энэхүү амтат төмс маань бол хэдийгээр бага зэргийн чихэрлэг амттай хэдий ч гэсэн нийлмэл нүүрс усыг өөртөө өргөн агуулдаг учраас хүний бие организмд бол удаан задардаг, нэг ясандаа эрүүл мэндийн ач холбогдолтой гэсэн үг. Хоёр дахь нь бол ердийн төмс маань бол цардуулын нөөц их бол энэхүү төмс маань бол уургийн нөөц ихтэй. Өөрөөр хэлбэл зөөлөн няцхаа уург бол энэхүү амтат төмсөнд бол маш их хэмжээгээр бол агуулдаг учраас за хүний бие организмд бол зайлшгүй шаардлагатай уургийн хэрэглээ ялангуяа ургамлын гаралтай уурга за хүний бие организмд бол шингэх тэр үйл явц нь бол тэр хэмжээгээр бол яг эрүүл мэндийн асраг тийм ач холбогдолтой байдаг. За тэгээд цаашлаад бол өөрөөр хэлбэл энэхүү амтат төмс маань бол ялангуяа илгийг бол цэвэрлэх ялангуяа бөөрийн үйл ажиллагааг бол дэмжих за ялангуяа арх уусны дараах бол шаардлагатай гэж ярьдаг тийм ээ. Энэ хордлогыг бол тайлах онцгой үйлчилгээтэй. За бүр цаашлаад аваад үзэх юм бол ер нь турахыг хүсэж байгаа тийм ээ. Жингээ барихыг хүсэж байгаа хүн бүхэнд бол энэ бол эмийн үйлчилгээтэй ийм төмс байдаг. Тэгэхээр энэ төмсөө өрлөл бид өнөөдөр ямар хоол хийх вэ? За тэгэхээр бид өнөөдрийн урьдчилж үлэнхүү төмсийг давстай халуун усанд бол үндсэндээ нэг яг 20-25 минут бол зөөлөн галаар үүлж чанах хэрэгтэй. За тэгэхээр чанж авсан төмсөө бид энэ удаа яг шанзлаад тэгээд битүү аргаар хайраад нэг асандаа шанзалж битүү аргаар хайрсан за амтат төмсийг бол өнөөдөр бид 100 шилбэрээр бэлтгэх нэг ийм арга ажиллагааг бол та бүхэнд үзүүлэхээр би сонгож аваад байна. За хоёр дахь ажиллагаа. Амтат төмсөөр бол ундааг бас бэлдэж болно. Өөрөөр хэлбэл холимог ундаа буюу коктейл за эрүүл мэндийн холимог ундаа бэлдэж болох юм. За тэгээд би та бүхэнд үзүүлэх энэ холимог ундаа маань ялангуяа гидсний гөрөлц хөдөлгөөнийг сайжруулах, биемдэх тийм ээ, шингэн гэж ярьдаг тийм ээ, шингэн хаванг, шингэн юу гэдэг бол тийм ээ, хөөнг тэр чанарыг хөөх ийм бол эрүүл мэндийн ач холбогдолтой байдаг. Тэгээ би та бүхэнд бас хэлдэг тийм ээ. Ялангуяа жингээ барихыг хүсэж байгаа, турахыг хүсэж байгаа. Тэгээд хоол ундааны ямар нэг тийм дутагдал авахаас зайлс хийж байгаа хүмүүстүүд энэхүү амтлаг төмсөд эрүүл мэндийн онцгой ач холбогдолтой байна. Тэгэхээр энэ удаагийн дугаар маань бол нэг бас шанзалж битүү аргаар хайрсан амтат төмс, хоёр дахь нь амтат төмсийг ашиглаад хэрхэн нэвтрүүлсэн холимог бэлтгэх бай. За ингээд та бүхэнтэйгээ дахин цаг ажиллагаагаа танилцуулъя. За тэгээд энэ хүү амтлаг төмсийг бол шарж болно бас.
Өөрөөр хэлбэл шарах шүүгээд битүү аргаар шарж игэнж болно, ил галцоогон дээр шарж болно. За ер нь тэгээд манайхан бодвол ер нь гадагшаа тийм ээ нэлийн одоо ялангуяа гадаад урд өмнөд хөршүүд орнууд бол энэ аялж явахдаа гуламжинд тийм ээ ер нь нийтийн зах зээлийн газар бол энэ хүү амтлаг төмсийг бол ил галцоогон дээр бол шараад ширхтээр нь бол худалдаадаг. За шууд бол одоо хальцаад одоо яг газар дээр нь бол одоо ингээд нэг гадил жимс шиг мэтээр бол ийддэг. Иймэрхүү нэг одоо юу гэдэг үйл явцтай бол бид бол нийтлэг таарладаг шүү дээ. Тэгэхээр бол энэ амтлаг төмсийг бол маш олон аргаар нэгэсэндээ шарж, чанаж, жигнэж, ил гал цогон дээр утаж маш олон аргаар бол бэлддэг. Тэгээд би энэ удаа бол яг үхээр энэ хөл төмсийг бол үндсэн аргаар бол чанаад тэгээ хийх бүтээгдэхүүнээр тохируулаад ингээд бэлдсэн байгаа та харж байна. За тэгээд дараагийн нэг зүйл нь бол ер нь энэ амтлаг төмс маань бол ер нь ялангуяа энэ ургамлын гартаа цардуулах хүнс, цагаан будаа, гурил гэх мэт ер нь бусад одоо төрлийн одоо тийм ээ түүхийд материалуудтай хослуулан хоол хүнсэнд хэрэглэхэд тижээлэг чанарын тэр нийцсэн чанар бол онцгой гойд байдаг. Өөрөөр хэлбэл одоо цавуулаг, цардуулаг одоо хоол хүнсний шингэцийг бол сайжруулж өгөх тийм ээ. Тэгээд хүний бие организмд бол тэр ашигтай нэг өсөндөө яг шин тижээлэг бодисыг бол өгөхөд энэхүү одоо амтлаг төмс бол одоо онцгой үргийг бол гүйцэтгэдэг. За тэгээд би энэ удаа бол яг шанзлагтай юу сонгож авах гэхээр нэгдүгээр нь гахан утсан байх. Гахан утсан байх нь бол одоо бид юм шанзандаа хэрэглэж болно. За хоёр дахь нэг та бүдгийн анхаарлыг хандуулах нэг зүйл бол өндөг. За өндгийг бол яг зөв үндсэн аргаараа бол чанаад нэгсэндээ гүйц даргаар бол чана. Гүйц даргаар чана. Өндгийг бол ер нь 3 аргаар чандаг шүү дээ. Дутуу шүүрхий гүйцэтгээ тий хэрэглээнийхээ зорилтоос хамаараад. Тэгэхээр өнөөдрийн шанзанд бол зориулаад би өндгийг бол гүйц даргаар чансан. За тэгээд гүйц даргаар чансныгаа дараа хальсаад за ингээд бол яг хөрөнцөө өөрөөр хэлбэл одоо соёл соус гэж хэлдэг тийм хөрөнцөө шар бурцгийн хандлагуудаа үүсгэн бол нэгсэндээ хэсэг хугацаанд тавьж ингээд бол тааж хэмжээ тавьсан. За ингэснээр бас өндөгний тэр өөрийн уургийн чадвар тийм ээ чанар бол нэгсэндээ яг бусад шар бурцгийн өндөр амтууд бол биш шингэж өгөхөд бас өндөгний өнгийг бол засаж тийм ээ өөрчлөх бол өөрийн онцгой үүрэгтэй нэгсэндээ энэ дааз буюу одоо Япон аргаар бол энэ үндгийг бол гэж бэлдсэн байна. За хоёр дахь юм бол юу вэ гэхээр алим. За алимыг өргөчийн тусламжтайгаар үрээд за шанзандаа бол тодорхой найрлагаар бол хольж өгнө. За ингээд одоо үндсэн одоо шанзандаа бол яг үхээр за тийм ээ одоо холиод за ингээд битүү аргаар одоо шарж гинхлийн өмнө одоо үрж үлдсэн нэг асунд бяцлаг түүнийг бол цацаад ингээд одоо яг үхээр төрлийн одоо хоолны өмнө идэж болох нэг төрлийн халуун тийм ээ ачээс бэлэн болох юм. За ингээд цөмөр ажиллаа. За тэгээд төмсөө бол яг зориултын одоо хүнсний зориултын сой зориулт сойждож угаагаад за тэгээд бол бүхлээр нь бол яг чансан байна. За ингээд төмсөө яг голоор халж хуваа. Голоор халж хуваа. За энд голыг нь ухаж авч өгнө. Хадны тусламжтайгаар зөөлөв. За тэгээ одоо үүн дээр яах вэ? За нэгдүгээрт нь гахаа утсан баг. Гахаа утсан. За ингээд амтат төмснийхаа тий зөөлөм няцгаа уурган дээр гахаа утсан баг. За тэгээд дараагийн бидний анхаарал хандуулах зүйл өндөг.